Ажлын байр шинээр бий болгох хөрөнгө оруулалтыг татах өрсөлдөх чадварыг дээшлүүлэх чиглэлээр өнгөрсөн жилийн хугацаанд 119 улсад нийт 264 бизнесийн шинэчил хийлээ хэмээн Дэлхийн банк группийн тайланд дурджээ. Өнөөдөр тус байгууллагаас хийлгэсэн хэвлэлийн баг хурлаар дээрх тайлангийн талаар мэдээллээ. Зүүн Аз, Номхон талайн бүс нутгийн хувьд бизнесийн шинэчил илүү хурдтай хэрэгжиж, өнгөрсөн жил бүс нутгийн хэмжээнд 45 шинэчлэлийг нэвтрүүлсэн байна. Үүнээс Монгол улс үл хөдлөх хөрөнгө барьцаасан зээлийн харилцааг хөгжүүлэх төслийн хүрээнд жижиг дунд үйлдвэрийн санхүүжилтийг нэмэгдүүлэхэд чиглэсэн томоохон шинэчлэлийг хэрэгжүүлжээ. Газар барилга, орон сууц зэрэг зээлийн барьцааны үйл хөдлөх хөрөнгөгүйгээс Монголын жижиг дунд бизнесүүд хүндхэн бэрхшээл тулгардаг. Эдгээр асуудлыг шийдвэрлэхийн тулд Дэлхийн банк группийн гишүүн, олон улсын санхүүжилтийн корпорац, Монгол улсын хууль зүйн яам, Төв банк, Монголын банкуудын холбоо болон бусад оролцогч талуудтай 2013 оноос хойш хамтран жижиг дунд бизнесүүдэд олгох боломжит зээл, санхүүжилтийн хүртээмжийг нэмэгдүүлэхэд дэмжлэг үзүүлэн ажиллаж байгаа юм. Өнөөдрийн байдлаар 90,000 орчим барьцааны мэдээлэл бүртгэгдсэн ба нийт барьцааны зүйлсийн 38% нь тоног төхөөрөмж, 24% нь мал, 5.4% нь дансны авлага, 2.1% нь автомашин байна.